2023 оны байдлаар улсын хэмжээнд 100-аас дээш настай 155 иргэн энх тунх амьдарч, Монголын хамгийн өндөр настай хүн 112 нас сүүдрийг зоглож байгаа тухай статистик мэдээллийг уншлаа. Харин гэр бүлийн эхнэр нөхөр хамтдаа өндөр насалж, эрүүл саруул, энх тунх амьдарч байгаа тохиолдол их цөөхөн юм билээ. Бид хань бараандаа үр хүүхдийнхээ түшиг нөмөр болж 78 жил хамт амьдарч байгаа хоёр буурайг зорин очлоо. Ийм өндөр насалж байгаа гэр бүл ховорхон байхаас гадна өөрийн эрхгүй хайр бишрэл төрүүлнэ. Чухам юу энэ гэр бүлийн хоёрыг ийм урт удаан аз жаргалтай амьдрахад хүргэв гэсэн асуултаар бид яриагаа эхэлсэн юм. Их сайхан эвтэй найрамдалтай юм бүгдээ чи гурлаа элдэн энэ махаагүй чиглэн нэг нэгээрээ цэвэрлэн ийм маягаар хамтарч хийн. Манай өвгөн ер нь нэг зөөлөн юм бүгдийг мэднэ. Юм бүгдийг чадна. Надад монгол бичиг зааж өгч байсан. За би бол энэ багаасаа байнга гимнастик хийдэг. Би 6 цагт босоод л гүйцэтгэдэг. Ер нь 18 км гүйж байсан гэж болно. Өвөө маань өглөө босонгуутаа шууд ингээ босоо явчихгүй те. Босоол яг суудал дээрээ хэсэгхэн тийм дасгал хийн, бясалгал хийн. Тэгээд ерөөсөө нүдний дасгал хийж эхлээл ингээл доошоогоо ингээл өөрийгөө барьж эхлээл тэгээд босож одоо цайгаа уудаг тий. 2016 онд хамт өсөж байхдаа та одоо энэ дасгалыг хэдийнээс хийж эхэлсэн бэ гэж асуусан чинь 25 наснаасаа хийж эхэлсэн гээд. Тэгэхээр ерөөсөө энэ дасгалтай хамт бараг 70 гаруй жил ерөөсөө өглөө босоод дасгал хийх нь суршил болчихсон байгаа. Унтах, идэх, хооллох энэ бүгд одоо цөм журамтай. Хоолоо идэхдээ гэхэд чинь өвөө бол ерөөсөө бараг жажлаа л байна, жажлаа л байна, жажлаа л байна. Тэгээд тэр нь өөрт нь бараг бясалгал болчихсон юм уу гэмээр те. Тэгээд тухайн үед жажилж байгаа үед нь юм ярих юм бол сонсохгүй те ингээд хариу хэлэхгүй тэгэл залгиж дуусаад аа юу гэсэн гэнэ гэдэг ч юм уу те. Тамхи татахгүй, архи уухгүй. Дөнгөж энэ дээрээ зүрхэн хүүхдүүд ч гэсэн хэрэглэхгүй. Аавыг одоо бол архи уугаад согтуу орж ирээд байсан гэж ердөө мэддэггүй. Манай аав ч одоо өөрөө тамхи татдаггүй, гэр бүлээс тамхи татдаггүй, өөрөө татдаггүй байхгүй учраас ингээд бүгдийг ингээд дээр дороос нь давхарлаад тамхи гэдэг юм ер нь чигшүүлсэн. Хамаагүй уурлаж болохгүй. Уурлна гэдэг чинь одоо нэг насыг нь хорж байгаа юм аа. Тон сайн ойлгосон хамаагүй муудаж болохгүй. Хүүхдүүдийн дэргэд бүр муудвал бүр болохгүй. Би бол ээж аав хоёрын амьдралд ам зөрж ширэлдэж байхыг ерөөсөө мэддэггүй. Тэгээд хоорондоо бол маш хүндэтгэлтэй хэзээ ч хүүхдүүдийнхээ хажууд муудалцдаггүй. Янз бүрийн муу үгээр хэлэлцээд дараа цохил хийгээд тийм мэдэхгүй. Хоёр гинэ аягүй сайхан нөхөж тий нэг нэгэндээ ээлтэй ингэж явж байгаа энэ хоёрын маань бас урт наслахад нөлөөлж байдаг байхаа гэж бас боддгийн. Аав ээжийг найзаа гэл хар залуугаас тэр үед чинь хүмүүс бие биенийгээ бол тэгэж дууддаг нь ховор байсан. Тэгээд тэр хоёр гарахдаа хоёулаа гөтлөөд энэ гарахлаар би ёстой нээрээ ичиж зовдог байсан л даа. Гэхдээ үнэхээрийн хоорондоо хайртай хүмүүс чинь урт насалж өдий хүртэл ингэж явдаг юм байна штэ. Бие биендээ халамжтай. Тэгэхэд одоо хүртэл одоо ингээл аав чи ээжийн духыг үнсээл өглөө босч ирэхлээр нь үгүй үнэхээр гайхалтай тийм сайхан гэр бүл би өссөн. Би гайхаад юм одоо нэг л мэдсэн чинь одоо ийм өндөр нас хүрчихлээ. Манай өвөө эм хоёр одоо дөрөв дэх үеэ үзэж байгаа. Одоо бидний хувьд бол одоо идэр насан дээр байхдаа өвөө эмээгээ ингээд те хараад өвөө эмээтэйгээ хамт ингэж цагийг өнгөрүүлээд өвөө эмээ маань одоо ингээд сайхан саруул ийм сайхан үр ач одоо зээ нарынхаа дэргэд одоо ингээ бас байж байгаа гэдэг чинь бидний хувьд бол маш том одоо юм хувь тавилан те. Манай ээж бол гал голдоо бадраагаад 78 жил амьдарч байна. Энэ болохоор одоо Монгол улсдаа ер нь ховор гэж би боддгийн. Нэг нь 98-тай, нэг нь 96-тай гэж. А 90 насны ойгоор нь бид нар одоо хоёр аав ээжийнхээ гал голомттой бадраасны 70 жилийн ойг хийж ирсэн. Бид нар чи одоо алтан хуримыг хийдэг юм уу гэж эсвэл одоо тэр мөнгө хурим гэж байдаг гэсэн гэнэ. Тэгсэн манай аав тийм юм байхгүй. Алтан хурим энэ тэр бид нар дээр юм мэддэггүй байсан. Харин гал голомтоо бадраасан гэдэг чинь одоо их зөв юм байна гэж аав өөрөө тэгж хэлсэн. Тэгээ тэрийг одоо найз нөхдүүд хамт ажиллаж байсан улсууд нутгийнх нь бүгд улсуудыг уриад сайхан тэмдэглэсэн. Чи өвөө тэг бос зогсоол микрофон авангуутаа одоо тэр цаад талын буланд сууж байгаа нас эхлээд өөрөө бүгдийг танилцуулсан. Овог нэртэй, нутаг устай, цол гуншинтай бүгдийг нь хэлж байгаа байхгүй юу. Тэр үед 90 хүрсэн эртэй байсан тий. Тэгээ хараах ур зой тогтоолд ямар агуу юм бэ. Ер нь тэнд байсан бүх хүмүүс биширсэн. Гэрийн эзэн Цогт Очиргуай түүний гэргийн лам нар Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан суманд төрсөн хүмүүс. Цогт Очиргуайг таних мэдэх хүмүүс багш байхаар цаанаасаа заяасан хүн гэлцэх. Тэр нь ч үнэн. Тэрээр 1939-өөс 1943 онд бага сургууль дүүргээд 1943-аас 1945 онд Улаанбаатар хотын багшийн их сургуульд суралцжээ. Багш болох нь түүний мөрөөдөл байж 18 насндаа багш болж аймгийнхаа дунд сургуульд багшилсан байна. Харин Лхамгуай их нялхсын эмнэлгийн анхны сувилагчдын нэг. Цогт Очиргуай хуульч багш мэргэжилтэй бөгөөд 97 насандаа ажиллаж байсан сургууль болох цагдаагийн дээд сургууль буюу одоогийн дотоод хэргийн их сургуулийн хүндэт профессор болсон ховор тохиолдлын эзэн юм. Манай сургууль сая хүндэт профессор болголоо. Энэ бол хамгийн сүүлийн одоо баяр баясгалантай үйл явдал. Тэгээ бид нар ач зээ нар нь бүгдээрээ очисон. Сургуулийн захиргаас хамт олон нийт бие бүрэлдэхүүн тэр 500 гаруй заалыг дүүргээд тэгээд аавд цол болгоход үнэхээр бид нар бахдаж баярлж байсан. Тэр олон сонсогч нарыг сууж байгаад авахуулаад гэр бүлийн шүү гэж суухдаа аягүй их бахархсан. Одоо тэгээд би дурсамжаа ярьсан, лекц уншсан. Тэгээд ихээхэн сайхан болсон доо. Энэ дээр гараад илтгэл тавиад явж байхад нь үнэхээр ааваараа бахархаж явсан. Одоо тийм өссөн хүн одоо тэгээд илтгэл тавина гэдэг. Нэгт, хоёрдугаарт одоо манай Сүхбаатар аймгийн Эрдэнэцагаан сумын 100 жилийн ой болох гэж байна. Тэгэхээр сумынхаа 100 жилийн ойд зориулаад аав маань одоо ном бичиж байна. 100 жилийнхээ ойд зориулж энэ номоо бэлэглэх гээд бэлдээд дуусч байна. Дуус. Одоо 98 өрчөөд өөрийн ухаан боловсрлоо цаашлаад тэр ном бичнэ гэдэг чинь үнэхээр бахархах шүү дээ. Ном бичихдээ бол өөрөө одоо нүдний шил зүүдэг. Одоо би жишээ нь 66 таа болоод нүдний шил зүүгээд явж байхад аав бол нүдний шил зүүдэггүй. Хоёрдугаар тэр дандаа бичихээ монголоор одоо хуучин монголоор бичиж эргээд тэрийг засан гадна хөрвүүлээд кирилл дээр болгодог. Өвөө таны өгүүлэг дурсамжаас бичсэн номыг нь эхийг бэлдээ дууссан. Эхийг нь бэлдээ дууссан. Тэгээд ингээд Энэ чөмөөлөөр дурсамж найруулвал одоо жинхэнэ бодит амьдрал дээр бодит улсуудын бодит зүйлүүдээр энийг би одоо найруулж үзэж бичсэн хэрэг шүү дээ. Тэгээ ингээд нэг 150 хуудастай, 150 хуудастай юм ном тийм байна. Тий. Номныхоо нэрийг аль өгүүллэгээр нь өгөх вэ? Би номын нэрийг увдисал гэж байгаа шүү дээ. Увдисал хүний ухаан санаа зүйл арга билгийг л үзүүлсэн нэр шүү дээ. За та тэгээ уншаад алдаа байвал надад хэлээрэй. Одоо таны хэд дэх ном бэ? Оо энэ одоо 20-аас илүү ч байж гэнэ үү гэдэг. Тийм сүүлийн ном доо. 97 насандаа ингээл ном бичээл гаргаж ийн гэхээр мундаг байгаа шүү тийм ээ. Би бол оюуны хөдөлмөр хийлээ дээ. Би одоо ахмад зохиолч хүн, Ормоон тууч ийм олон ном бичсэн. Чөлөө цагаа оюуныхаа хөгжүүлэх зохиол бичихэд зориулж байсан. Энэ ч миний оюун ухааныг тогтвортой байлгах, миний бас урьдаа наслахад тус болсон болов уу гэж бодож юм. Цогт Очиргуай 1953 оноос эхлэн зохиол бүтээл туйварж эхэлсэн бөгөөд үхэл тэднийг айлгаагүй. Эндүүрэл, Домогт ир, Эрэлхэг застав. Би од байна. Аюул сөрсөн нь буурал тэргүүнт. Үнэнд гүйцэгдсэн тагнуулчдын өчил. Хатан зоригт тагнуулчин Данжаадуудын үеийн өчил. Заяа тавилан зэрэг тууж, Мөнхөрөх хутагт хэмээх түүхэн роман олон өгүүллэг хэвлүүлж уншигчдын хүртээл болгосон ахмад зохиолч. Уран бүтээл зохиол туурвилын ажлаа эхлүүлсэний 65 жилийн ой дээрээ тэрээр 2018 онд соёлын гавьяат зүтгэлтэн хэмээх өндөр шагналаар энгэрэн мялаажээ. Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн цолоор Дамбын Цогточор хууль сахиулахын их сургуулийн ахмад багш. Халдангийн дунд сургуульд байхдаа Магнай гэж дуут жүжиг бичээд тоглуулж байлаа. Шүлэг гэнцээр бичээд хөдөлмөр сонин залуучдын үнэнд ганц нэг, за тэгээд найруулал бичээд хэвлүүлэх ийм асуудал байлаа. Ямар нэгэн зүйл хийж байхдаа юунд затаардаггүй миний бүр анхаарлыг маш их татдаг байсан. Яг хүүхэд байхдаа. Ерөөсөө ном уншаа суусан бол тэнд хүүхдүүд орилж гин үү, шуугилдаж гин үү, энд юу хийж гин ерөөсөө яг тэр зүйлдээ уусаад орчихдог. Тэр нь үнэхээр гайхалтай. Тийм ч учраас энэ олон бүтээлүүд одоо өвөөгөөс төрсөн болов уу гэж боддгийн. Сайн ханьтай учирнаа гэдэг тухайн хүний ажил амжилттай үр бүтээлтэй байж хүсэл мөрөөдлөө гүйцээж амьдрахын нэгэн хүч болж байдгаа гэлтэй. Цогточиргой гэргий ламтайгаа ханилан суугаад таван сайхан хүүхдийн ээж аав болжээ. Тэд аз жаргалтай, урт удаан нэр төртэй амьдрахын үлгэр дуурайлал болж 78 дахь жилдээ энх тунх амьдарч байна. 47 онд Халдан сумын дунд сургуульд багшилж байхдаа нэг нь 18-тай 20-тай гэрлэсэн хоёр шүд шалгүй дан бүстэй ээжтэй ханхай гэрт бид нар амьдарч байлаа шүү дээ. Хүйтэн л байсан. Заны дараахан үе энэ юм бүхэн гачигдaltaй байж. Тэгээ энийг л бид тэр тэвчээртэй сэтгэлийн одоо хатуучлаар давж амьдарсан. Анх айлгэр болж байгаа нь хоёр аягатай. Эгч маань хоёр шинэ аяга шиж өгсөн. Энийгээ дөрөв болгоод хадгалаад гоёод явна. Манай лам гэрээ гоёж байгаа нь энэ гээд тамхины хайрцаг энэ өрөө тавьчихсан одоо гоёж байгаа юм уу? За энэ чи 1959 онд л одоо энэ байшинд энд байшинд орсон шээ бид 59 он. Энэ үед одоо яг их дэлгүүр гоё анх удаа баригдаад нэг дуу чимээтэй гэрэл гэгээтэй тийм байж билээ. Сайн нөхөр хүнд их хэрэг болно. Аюу энэ урт насалд чинь сайн ханийн хүч юу дээ. Ёстой сайхан юмыг үзлээ хөөрхий зайлуул. Гадаад дотоод явлаа. Энэ чинь одоо энэ өвгөний чинь буян шүү дээ. Энэ өвгөн чинь буянтай хүн шүү дээ. Аавыг энэ харахгүй юу. Аав нь 80 хэд хүрсэн. Хачин сайхан айлууд байсан юм аа эдийнхэн. Нутаг орондоо бүр нэртэй сайн айл байсан юм аа. Миний аав Амбажингийн замгаж малчин удмын бариач ийм хүн байсан. Намайг одоо үүр дээрээ тавьж байгаад төрүүлж байгаа юм штэ. Хачин сайхан улсад ёстой нэг бурхны заалтаар явж байгаа хоёр шүү байсан юм аа. Ламгуйн аав хилсээр гүтгэгдэн хилмигдэж шоронд сууж өвчнөөр өөд болсон гэдэг. Аавын хайрыг мэдрэлгүй аавтайгаа сайхан амьдарч чадаагүй дээ гэж одоо болтол харамсдаг гэсэн. Харин түүний гурван ах дайнд мордож хоёр нь л буцаж иржээ. Хагацлын зовлон аавгүй өссөн сэтгэлийг минь сайн хань дүүргэсэн дээ гэж ханиа магтаж ярих нь нэгийг бодогдуулна. Бага насныхаа тухай дурсах их дуртай шүү. Гэхдээ заримыг нь мартаад байна гэж Лхамгуй ярьсан юм. 10 настай байгаа шүлэг энэ тэрээ би одоо бодлоо мэднэ штэ. Аргалын утаа буригласан малчны гэрт төрсөн би атар хээр нутгаа өлгийн минь гэж боддгоо гэж эндээс гуй бичжээ үдээ. Та нар мэдж байгаа үдээ. Ийм шүлгэнүүд хуучны юм дандаа уншдаг. Ээжээ аав хоёр нь залуу цагтаа дуу хууранд дуртай, бүжиг таанц эргэх сонирхолтой. Найз нөхдөө урьж хөгжилддөг, соёлч, зарчимч, сайхан гэр бүл явсныг одоо үр хүүхдүүд нь бахархан дурсаж байна. Ааваас ер нь үлгэр жишээ их авсан. Их гоё бүжиглэж. Ээж аав хоёр чинь тэр Нахын яамны бүжигт их явдаг байсан. Хоёулаа хосоороо бүжиглэж. Аав маань аягүй сайхан дуулна. Мандлын дарна би. Би дуулах нь бүжигт яах вэ? Яадаг эхлээд хүн төрөлхтөн задгай цагаан жаахан дурмаа Жаахан дурмаа. Энэ дурмаа энэ бүжиг эхлэн дараа нь одоо их болсон болж богцороод вальс тэгээ мөсгөөд очоод твист мивист хийгээд <laughs> би ч одоо авгайдаа зориулаад нэг дуу дуулдаг хүн бай. Надад зориулсан дуу гэнэ. Намун багарэкэгэсэгэсэ нарадэвэн тухуяхатанако амрага чими учаютахо. Инээсээ байгаа биз. Ингээд би энийг охиндоо зориулж дуулдаг юм даа дуулдаг. Манай ээж Гандан эм чинь хагас сайнд ажилд тарж ирчээд үсээ угаагаад л нэг шүлжүүлдэг байлаа. Нөгөө жижигхэн одоо буржилгаж байгаа ухаантай хумсаа бодно гарна гэж их сайхан. Манай байрныхан хүртэл дандаа тэгдэг байсан. Танай ээж чинь ямар ганган юм бэ л гэдэг байсан. Дуулаа манай аваа дуу дуу их мэддэг байсан юм. Тал дээрээ унцаана жаварыг боловол ташууралдам хүйтэн жура хо хо танкалнусас намайга боловол тархин эрсэрэ заяа хо. Манай хөгшин бол одоо их хөдөлмөрч өө. Хотод ирээ соёлын сургууль төгсөөд Их нялхсын төвд чинь одоо 20 29 жил ажиллаа. Би орос хэнчтэй ажиллаж байлаа. Хэл ойлгоход орос хэл чинь гайгүй ганц нэг юм тогтоосоор байгаад хэлчих юм аа. Тэгээд хойно очиод Москвад очиход тэр хэл надад маш их тус болсон шүү. Цогт Очиргуй 1979 онд Зөвлөлт Холбоот Улсын Москва хотноо Монголын элчин сайдын яаманд консулын атташегаар ажиллахаар томилогджээ. Өмнө нь оюутан байсан бие даан аспирантурт суралцаж төгссөн ээлтэй Орос улсдаа атташе хэмээх хариуцлагатай өндөр албан тушаалд томилогдон 3 жил ажиллаж амьдарчээ. Би Германд төрсөн. Германы Берлин хотод төрөөд тэгээд 49 хоногтой байхад манай ээж хоёр хоёулаа оюутан байсан. Тэгээд миний охиныг чинь ээжээ хоёр маань хоёулаа 3 нас хүртэл өсгөөд тэгээд би төгсөж ирээд охиноо авч илаа шүү дээ. Өвөө эмээ хоёр дээр өссөн байгаа. Мандахай чинь миний ач зээ охин штэ. Би зээ охиндоо хамгийн хайртай. Ер нь хүүхдүүддээ бүгдээрэнд хайртай. Та надад нэг тод куртик өмсгөөд намайг гадаа гаргачаад тэгээд хичээлээс тараад ирээд гадаа тоглож байхад намайг олон хүүхдүүдийн дунд хувцсаар нь таньж олдог байсан гээд. Ангиас нь гарах мөртөл одоо хараад байна. Намайг харах мөртөл нуугдаад нуугдаад зугтаач байна. Лагерт одоо жигжлэд гардаг байсан. Тэгээд тэр үед манай өвөө нэг ганц үнэтэй дурантай. Тэгээд тэр дурангаар яг та хүүхдүүд юм чинь бид нар ингээл үеэлүүд хоорондоо тэр дурангаар нь ингээл хараал тоглодог байсан. Тэгээд манай нэг үеэл маань дуранг нь авч гарч нөгөө дуран үзчихсэн чинь өвөө л миний дуран хаачих хөөе тэр төвшөө миний дуранг аваад ир гээд уурлал. Тэгсэн чинь үгүй би аваагүй штэ Мандахай үзэж гэж аа за гэдэг. Тэгээд гэх мэтчлийн юм нөгөө өөрийнх нь нөгөө өсгсөн хүүхэд нь одоо болохгүй юм хийсэн ч гэсэн тэрийгээ загнаж чаддаггүй. Тэгэл одоо хөгширсөн хойноо л хөөрхий өвөө эмээ хоёрыг харахаар одоо ачийг хариулах хэвээр тий. Sorry. Хойлох гэдэг.. Байна, цусан дээр сайхан шатар тоглоно. За, миний тоглох гэж байгаа охин бол манай том ач хүүгийн охин Цэлмүүн байна. За, тэгээ би Цэлмүүнтэй нэг удаа цусан дээр нүүсэн, Цэлмүүн намайг хожсон байгаа юм. Би одоо тэгээ Цэлмүүнтэй нүүх гэж байна даа. За, би өвөө нүүлээ. Цэлмүүн бол удаа дараагийн олон улсын тэмцээн, хотын тэмцээнүүдэд оролцож медаль олныг авсан ийм одоо тэргүүний шатарч охин. Түүний ах нь Бэлгүүн байна. Бас олон удаагийн тэмцээнд оролцсон, медаль авсан ийм зэрэгтэй тамирчин. Үр хүүхдээ хүмүүжүүлнэ гэдэг дан ганц сургаал хоосон яриагаар бус үйлдлээр хайраар үлгэрлэхийн нэр юм хэмээн ойлгодог шүү гэж хоёр буурай хэлж байна. Тэд ийм л хайр дүүрэн гэр бүлийг бий болгож хүүхдүүдээ өсгөжээ. Үр хүүхэд ач эцээ нар нь дурсаж ярих аз жаргалтай дурсамж олонтой байна гэдэг тэднийг хэрхэн өсгөсний гэрч болох биз ээ. Лагер дээр бол 100 бол одоо зуны цаг үе бол хамгийн их тийм дурсамжтай гоё цаг үе байсан. Ширээн дүүрэн тэ цайтай, ундтай, өрөмтэй, одоо боовтой ингээл яг тэгэж нэг өглөөний цаг ингээд уугаад сурсан. Тэр нь бол одоо бас бидний хувьд бол одоо хүүхдүүдэд нь өглөөний цай бол их чухал юм аа гэдгийг бас зааж өгсөн болов уу гэж бодсон. Манай аав бид нарт оюутан байхдаа коньки авчирч өгнө. Өөрөө гулгана аав. Туул голын тийшээ явж их гулгадаг байсан. Тэгэл аягүй их ном уншина. Гоё гоё ном авчирна. Бас манай аав охидуудаа их хайрладаг байсан, эгчүүд хоёрыг ялангуяа эмэгтэй дүүгээрээ битгий шал угаалга. Гар нь муухай олчихно. Тэгээд юу вэ битгий төмөс арилгуул гар нь хар болчихно. Тэгээд намайг өстой багаас минь ажилд явах байгаа жоохон ажилгүй болгосон л доо. Тэрнээс манай хэд бол өшөөсөө их ажилсаг тийм улсууд. Цөмөөрөө ажилсаг ийм нямбай хүмүүжилтэй гаж уруу зангүй хүүхдүүд ээ гэж би боддог юм дээ. Хүүхдүүддээ урам зориг өгч чаддаг тэр сайхан чанар нь бол ингээд үр хүүхдүүдэд ингээд нөлөөлөөд энэ хүүхдүүд нь бол ингээд сайн сайхан явж байна. Мөнхтуяа чинь одоо ингэж орой болохоор ээжээ юу идэх вэ? Ямар хоол идэх вэ? Ямар юм идмээр вэ? Одоо хачин хайрлаж манай хүүхдүүд ер нь Тэр аав нь хэлжээ. Үгүй энэ манай охин ямар хурдан юм бэ? Бурхандаа цай тавьчихаар хурдан хурдан явах. Хүний амьдралд жаргал зовлон тохиолддог. Гэвч энэ өндөр насандаа хайртай хүүгээсээ хагацна гэж яахан санах билээ. Ханиндаа сэтгэлийн хатаарал давна шүү дээ хоёулаа гэж ярих хоёр буурлын үг залууст сургамж болох юм. Хүү маань өнгөрлөө. Хүүгийнхаа тухай уйлсаар байгаа нүдгүй боллоо. Орой болохоор уйлахлаар эд нар чинь загнаад битгий уйл, хүний өөрийн амьтан битгий уйл гээд одоо уйлах шөнө тэр сэрээд миний хүү хаана байгаа бол. Миний мөн алга болдог хүү бол одоо ээж аав хоёрын тож одоо өрөвдөж хайрлаж ээжээгээ яаж сайхан болгох вэ? Ямар юм идмээр байна гэж ер нь энэ хүүхдүүд бүгдээрээ адил шүү. Бид хоёрын одоо өрийн найзууд чинь байхгүй болчиход байна. Одоо миний одоо дотны найз Хурандаа Чулуул гэж би Цэцэн даргын хаймшаар энэ л боллоо. Өөр одоо миний тэр үеийн ажиллаж байсан, хамт нэгж байсан сайхан нөхдөд ерөөс цөмөөрөө байхгүй. Ламын үеийнхнийг нэг хоёр их өгсөн байна даа. Тэгээ одоо сүүлийн үед ярихгүй байгаад сайхан. Минь түргээд байдаг ус тутамд байхгүй болохоор бас л наад жоохон гунигтай санагддаг. Би биендээ үг хэлээч гэнэ. Би таван хүүхдээ орхиод Москвад суралцахад таван хүүхдээ хүмүүжүүлээд өөрөө ажиллаад ингээд 4 жил зүтгэсэн. Хоёр нь хоёрдугаар анги, нэг нь дөрөвдүгээр анги. Бусад хоёр нь цэцэрлэгт хоёрыг аваад явна. Нэгийг тэврээд явна. Энүүгээр би одоо байнга бахархаж явдгийн. Хүүхдүүд маань бахархдаг байлгүй яах вэ те? Тэгээд ер нь бие биендээ хайртай байж аяга хоол цайгаа хувааж идэг. Энэ бол сайхан дурсамж гэж би боддог. Өвгөндөө би хайртай шүү. Өвгөн маань өдийн насыг наслаж намайг одоо өдий болтол ингэж явууллаа. Хөгшин минь одоо тэгээд хоёулаа өндөр насны наслаа гээд ялгүй юманд тэнд өвдлөө, энд өвдлөө гээд энийг хэлэхгүй шүү. Дэвшээд байх хэрэгтэй. Өвдлөө ч гэсэн өвдөөгүй юм шиг байх хэрэгтэй. Тэгж сэтгэлийн тэнхээ хэрэгтэй штэ хөгшин маань. Битгий заваа одоо насны өндөрт гарчглаа. Үхэхийн талаар битгий бод. Цаг нь ирсэн шүү. Хэзээ юм бэ гэдгээ бодох хэрэгтэй. Би чамайг хэлдэг үү дээ. Чи ойлгодог үү дээ. Би биендээ бэлэн туслахыг л бод. Би одоо нүд сайн. Би энэ нүд болно. Энэ наад жинхэнэ болно. Тэгээ ингээд л амьдрал гэдээ ингээд холбогдоод байгаа. Хүн шиг амьдарна гэж бид ярьдаг. Тэгвэл ёстой л хүн шиг амьдарч хүнлэг байхыг сургасан хоёр буурлын амьдралын түүх, амьдралын зарчим тэр чигтээ л зөв байхын үлгэр дуурайлал болохоор сайхан юм. 100 насалж 6 таяг тулаарай буурлууд минь. Одоо өвөө эмээ маань ерөөсөө ах дүүнээсээ бол ингээд хоёулахнаа л үлдсэн байна л да хоёр талдаа. Тэгээд энэ хугацаанд бол зөвхөн гэр бүлүүдийг бусад ах дүү нарынхаа үр хүүхдүүдийг ч гэсэн халамжилдаг тийм ээ. Үр хүүхдүүдэд санаа тавьдаг. Тэр хүүхдүүдээ л авч явдаг. Тийм одоо гэр бүлийн тийм нэг цуцшгүй тийм эрч хүчтэй тийм улсууд байдаг штэ төрөлхийн тийм ээ. Тийм хүмүүсийн л нэг хүмүүсийн л төлөөлөл дөө. Москвад байсан болоод ч тэр юм уу ерөнхийдөө ингээл бас нэг өөрсдийнхөө найзуудыг авчираад нэг гоё тийм соёлтой зочломтгой хүмүүсийг хүлээж авдаг тэр зан чанар нь одоо бас яг нийтж намайг ч гэсэн олонтой нийтж байх сайхан найрсаг зочломтгой байх тэр зан чанарыг одоо бас суулгаж өгсөн болов уу? Би 2005 6 оноос эхлээд нэг жоохон удирдах албан тушаал дээр харьж эхэлж байсан. Тэгэхээр өвөөгөөсөө очиж зөвлөгөө авахад өвөө маань хүнтэй ер нь бол их сайхан зөв сайхан харьцах хэрэгтэй. Ер нь бол хүний харьцаан дээрээс л ерөнхийдөө хүн харагддаг. Тийм учраас ер нь бол харилцаан дээр л маш сайн анхаарч хүний хүндэтгэж харьцаж яваарай л гэж юм тэр захиас минь надад их тод амьдралд их тод байдаг л да. Одоо манай ээж аав маань одоо бид нарыг хөдөө цэрэгт хүргэж сургууль, соёл, боловсрол, сайхан хүмүүжил одоо эзэмшүүлж бидний цаашдын амьдрал ач зээ нарт нь үнэхээр харагдаж жишээтэй үлгэр жишээ үзүүлж явахад нь би аав ээждээ үнэхээр баярлдаг юм аа. Ямар бахархалтай юм бэ? Манай ээж өдийн насандаа ингэж явж байна. Одоо баярласнаа л дутан одоо илэрхийлээл суугаас өөр аргагүй. Өвөө эмээ хоёртаа юуны өмнө урт удаан насалж үр хүүхэд биднийгээ бас ингэж хамт байж бас бид нарт үлгэр дуурайлал болж яваарай гэж бас хүсье. Өдий сайхан одоо 97-той өвөөтэй 95-тай эмээтэй ингээд хоёулаа ухаан санаа нь саруул тийм ээ ингээд явж байгаа бидний одоо бас өдөр тутам ажилдаа одоо амьдралдаа эрч хүчтэй зорилготой явах одоо энэ урмыг нэг ч гэсэн өдөр ингэж ахиулж байгаа. Та хоёр маань ингэж гэр бүлдээ үр хүүхдүүддээ ингэж үргэлж нөмөр нөөлөг болоод үр хүүхдийнхээ үр бахархал болоод амьдрах нь бол бид бүхэндээ бол урам зориг хайрладаг аа. Ийм хоёр ингээ мундаг хоёр хүний ингээ үргэлжлэл болж байгаадаа би үнэхээр их бахархдаг байхгүй. Өвөө маань ингээд бас хуйлж, аав маань хуйлж,. Би өөрөө хуульч байхгүй. Одоо манай охин ингээд эрх зүйчээр сурж байгаа, ингээд дөрвөн үеийн хуульч гараад ирж байгаа. Тэгээ хамгийн гоё нь өвөө маань яг тэр миний одоо хүүхэд насаа өнгөрөөсөн хамгийн жаргалтай цаг хугацааг өнгөрүүлсэн тэр зуслангийнхаа байшинг надад өвлүүлж өгсөн байгаа. Тэр нь үнэхээр гоё санагдсан. Тэгээд одоо би хүүхдүүдтэйгээ тэр байшиндаа очингуут яг л тэр нэг хүүхэд насны маань дурсамж сэдрээд өөрөө хүүхэд болчихсон юм шиг. Одоо миний хүүхдүүд миний яг тэр насан дээр байхад чинь хичнээн жаргалтай байгааг харахад үнэхээр сайхан байгаад байдаг. Тэгээ одоо ингээл өөрийгөө хөшөрчлөө гэж бодонгуут өвөө эмээгээ харангуут юу вэ ёстой хийж бүтээх зүйл ямар их байгаа юм бэ? Бидний өмнө их урт зам хүлээж байна даа гээд яг тэгэж бодогдох болсон. 28 ач зээ нартай энэ эднийгээ сайн сайхан байгаасай гэж хүсэж байна. Хүнтэй эвтэй байвал хаа ч байсан ядардаггүй юм байлээ шүү. Бүгдээрээ сайхан эрдэмтэй хүн болоорой гэж хүсэж байна. Хүүхдүүд бүгд хайртай шүү. Хүнд тусар хүргэж зовлон гачсан гажигтай хүмүүсийг энэч хайрлаж тэр нь тусалж байх юм бол эргээд тэрний ач тус бол заавал ирдэг учиртай. Ийм энэрэнгүй сайхан хүндэг сэтгэлтэй байна шүү та нар. Энэ л хамгийн одоо гол чухал юм байгаа юм. Хүний амьдралд одоо ийм энэрэнгүй сайхан сэтгэл ер нь бүх зүйлийг шийдэж сайн сайхныг өөрт хүртээж байдаг юм шүү гэдгийг захья хүүхдүүд..